сайн ба санаа та бүхэндээ энэ мэдээг хүргэе. Өнөөдрийн миний ярих сэдэв бол та ямар хүмүүсээр хүрээлэгдэж байна вэ? Бидний нийлж байгаа, биднийг хүрээлж байгаа хүмүүс бидний амьдралд их нөлөөлдөг. Тэгэхээр та өнөөдөр ямар хүмүүсээр хүрээлэгдэж байна вэ? Эдгээр хүмүүс таны амьдралд хэрхэн нөлөөлж байна вэ? Таныг дэмжих, таныг амжилтанд хүргэх хүмүүс байна уу? Эсвэл таныг амжилтаас хойш татах халтай хүмүүс байна уу? Тэгэхээр халтай хүмүүс хаасайгүй байдаг. Тэд таны ажил дээр, сургууль дээр, таны хамрагдаг дуулан, сэхц, өмнө таны ордог бар, ресторан, таны найз нөхдийн дунд, өмнө цаашид бол тэр бүл хамаатан садны дунд ч гэсэн халтай хүмүүс байж байдаг. Тиймээс эдгээр халтай хүмүүсээс болгоомжилж өөрийгөө тусгаарлахгүй юм бол тэдэнд уусаж, тэдэнтэй ажиллах болно гэсэн үг. Хинтэй харилцаа холбоотой байх вэ гэдгээ та өөрөө хянаж чадна. Тиймээс өнөөдөр та өөртөө тусгайлан цаг гаргаж байгаад та яг ямар хүмүүсээр хүрээлэгдэж байдгийг гэдгийг дүгнээд үзээрэй. Тэгэхэд өөрөөсөө эдгээр асуултуудыг асуугаад маш үнэнчээр хариулахыг санал болгож байна. Нэгдүгээр, намайг ямар хүмүүс хүрээлж байна вэ? Хоёрдугаар, намайг хүрээлж буй хүмүүс надад ямар нөлөө үзүүлж намайг ямар хүн болгож байна вэ? Сайнаар нөлөөлж байна уу? Уугаар нөлөөлж байна уу? Намайг ямар ном уншуулж байна вэ? Намайг юу хийлгүүлж байна вэ? Намайг юу бодуулж байна вэ? Намайг хааш нь явуулж байна вэ? Гуравдугаар, энэ бүгд нь надад зүгээр үү? Хэрвээ зүгээр бол сайн байна, а хэрвээ зүгээр биш бол өөрчил. Яаж вэ гэвэл эдгээр халтай хүмүүсийг эрэг хүмүүсээр орлуулах хэрэгтэй. Зарим хүмүүсийн дэргэд хитэн цаг байхад зүгээр, гэхдээ хитэн өдөр биш. Зарим хүмүүсийн дэргэд хитэн минут байхад зүгээр, гэхдээ хитэн цагаар биш. Зарим хүмүүсийг бүр орхих хэрэгтэй болдог. Хэрвээ та өнөөдөр өөрийнхөө амьдралд том өөрчлөлтийг гаргахыг хүсвэл хүрээлж байгаа хүмүүсээ гурван хэсэгт хуваагаад үзээрэй. Нэгдүгээр, тусгаарлах хүмүүс. Үүнд харилцаа холбоогоо бүр мөсөнд таслах хүмүүсийг оруулъя. Хоёрдугаар, хязгаарлах хүмүүс. Үүнд 3 өдөр биш, 3 цаг. 3 цаг биш, 3 минут болох хүмүүсийг чагсааж бичи. Гуравдугаар, үргэлжлүүлэн нөхөрлөх хүмүүс. Үүнд эрэг хүмүүсийг оруулах ба бүр таны хүсэж буй амжилтыг аль хэдийн гаргачихсан байгаа хүмүүсийг тус тус оруулна. Тэгэхээр өнөөдөр миний амжилтын тайван юу вэ гэвэл намайг дэмждэг, намайг хайрладаг, надад ирч хүч, урам зориг өгдөг хүмүүсээр би хүрээлэгдэж байна. Та бүхэндээ амжилт хүсье. Дараагийн видео бичлэг хүртэл. Гурван цаг биш, 3 минут байх хэрэгтэй.